600 уг ус онгоцон дээр карантинд орсон байдалтай байгаа. За дэлхийн 20 гаруй улс оронд халдвар бүртгэгдээд байгаагийн дийлэнх нь за бүгдэн тартаар тусдаа хилэлдэг улс орнууд. За манай улсад бүртгэгдээгүйч Монгол Улсын засгийн газар эрүүл мэндийн яам шинэ коронавирусын халдвараас сэргийлэх эмнэлгийн тусламж үйлчилгээний бэлэн байдлыг хангах чиглэлд онцгой анхаарч ажиллаж байна. За тухайлбал эрүүл мэндийн яамнаас дэлхийн улс оронд дэгдээд байгаа шинэ коронавирусын халдвараас сэргийлэх эрсдлийг бууруулах хариу арга хэмжээг шуурхай авах за эмнэлгийн тусламж үйлчилгээний бэлэн байдлыг хангах чиглэлээр авч хэрэгжүүлэх арга хэмжээний сандлуудыг улсын онцгой комисс засгийн газар улсын их хурл үндэсний аюулгүй байдлын зөвлөлд танилцуулж шаардлагатай шийдвэрүүдийг гаргуулан салбар хоорондын хамтын ажиллагаа сайн байгаа гэж хэлж байна. За бодлогын төвшөнд ерөнхий боловсролын сургууль, цэцэрлэг, мэрэгжлийн сургуульт үйлдвэрлэлийн төв, ихтэй сургуулийн хичээл, олон нийтийн хамрсан үйл ажиллагааг түр зогсоож, за бүгднайм тагтаар тусдаа хилэлдэг автозамын бомтор, автоэврийн хэрэгслэр болон явгноор нэвтрэх зорчигчийн хөдөлгөөнд түр хязгаарлалт хийж, за бүгднайм тагтаар тулсын болон за тэр зүгээс ирж байгаа гадны иргэдийг нэвтрүүлэхгүй, за гаднаас ирж байгаа болон яралтай явж байгаа Монгол иргэдэд 2 бомтор л оруулж гаргуулж байна. Засгийн газрын нөөцөөс эмнэлгийн тусламж үйлчилгээнд нэн шаардлагатай аппарат хоног төхөөрөмж, эм тариа хамгаалах хэрэгсэл худалдаа авах санхүүжилтийг шийдвэрлүүлж, улсын онцгой комиссын дэргэд эрүүл мэндийн сайдаар ахлуулсан салбар дундын. За харин эрүүл мэндийн сайдын тушаалаар шинэ коронавирусын халдварын эрсдлийг бууруулах, урьдчилан сэргийлэх, хариу арга хэмжээ авах, бэлэн байдлыг хангах ажлын хэсэг ажиллаж, за эмнэлгийн бэлэн байдлыг хангах үйл ажиллагааны төлөвлөгөөг батлан хэрэгжүүлж байна. За мөн нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдлын эрсдлийн үнэлгээ 3 удаа хийж 3 дахь удаагийн үнэлгээгээр манай улс өндөр эрсдэлтэй гэж үнэлэгдсэн тул шаардлагатай хариу арга хэмжээг шуурхай авч байна. За шинэ коронавирусын халдварын болцгүй эрсдлийг тооцоог гаргах, за мөн одоо шаардлагатай тохиолдолд эмнэлэг дэлгэн ажиллах зардлын тооцоолыг ч гаргажээ. За түүнчлэн эрүүл мэндийн яамнаас шинэ коронавирусын халдварын эрсдлийг дэлхийн эрүүл мэндийн байгууллага Англи, Америк нэгдсэн улсын эрдэмтдийн хийсэн тооцоолол тархал судалгаанд үндэслэн тооцоолж, за эмнэлгийн тусламж үйлчилгээнд учирч болцгүй эрсдлийн үед шаардлагадах эмнэлгийн ор, хүний нөөц, тоног төхөөрөмж, эм эмнэлгийн хэрэгсэл, ариутгалын бодисын зардлын тооцоолыг ч урьдсан байдлаар гаргаж, засгийн газар улсын онцгой комисс танилцуулж, за холбогдох шийдвэрүүдийг гаргуулан бэлтгэл ажлыг хангаж байна. За мөн эрүүл мэндийн сайдын тушаалаар эмнэлзүүн одоо зөвлөх эмчнэрийн багийг томилж, орон нутгийн эрүүл мэндийн байгууллагуудад цахимаар зөвлөгөө өгч ажиллаж байгаа бөгөөд шаардлага гарсан тохиолдолд орон нутгийн томилтоор ажиллуулах бэлтгэлийг хангаж байна. За мэдээлэл сурталчилгааны тухайд шинэ коронавирусын халдварын талаар иргэдэд үнэн зөв бодтой мэдээлэл хүргэх зорилгоор эрүүл мэндийн яамны удирдлагууд өдөр бүрийн тогтсон цагт хэвлэлийн багвуурал хийж, за мэдээллийн хэрэгслүүдээр зөвлөмж сэрэмжлүүлэг өгч ажиллаж байгаа. За энэ мэт бодлогын эмнэлгийн тусламж үйлчилгээний бэлэн байдлыг хангах мэдээлэл сурталчилгаа зөвлөмжийн чиглэлээр Монголын засгийн газар эрүүл мэндийн яамнаас авч байгаа арга хэмжээ, за хийж хэрэгжүүлж байгаа олон ажлын үр дүнд өнөөдөр манай улсад халдвар бүртгэгдээг байна. За өнгөрсөн хугацаанд 130 орчим шилжтэй тохиолдлын 94-т нь онш үүсгэгдэж 46 иргэн голомтоос ирсэн гэдэг утгаараа тусгаарлагдан эмчлэгдэж байна. Оюутнуудын биеийн байдал сайн байна. За 2020 оны 2-р сарын 2-ны 17 цагт коронавирус илрүүлэх тусгай нөгөө спешиал шинжилгээний хариу гарсан, бүгд сөрөг гарсан ийм эерэг мэдээ байна. Дархан уул аймагт мөн Сэвлээс ирсэн одоо ийм хоёр хүний одоо коронавирусын сэжигтэй, шинэ коронавирусын сэжигтэй гэж байсан энэ хоёр хүний, гурван хүний маань лабораторийн шинжилгээ одоо сөрөг гарсан. 9 тохиолдлын шинжилгээний хариу бүгд сөрөг гарсан. За энэ халдвар төвчин судлалын үндэсний төвд тусгаарлагдсан сэжигтэй 6 тохиолдол байсан. Энэ нь бол Сэвл Улаанбаатарын онгоцоор ирсэн 1, Бээжин Улаанбаатарын онгоцоор ирсэн 3, өмнө ирсэн 2 тохиолдол тус тус. За ингээд дээр нь бол Дархан уул аймагт 1 тусгаарлагдсан, Ховд аймагт тусгаарлагдсан 2 сэжигтэй тохиолдлын хариу сөрөг гарлаа. Ингээд 2020 оны 2 сарын 7-нд сэжигтэй одоо тохиолдол ирж хөсвөтд бол тусгаарлагдаагүй байна. Энэ бол бас сайн мэдээ. За хамгийн сүүлд өчигдөр Өвөрхангай аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төвд коронавирусын сэжигтэй 1 хүн тусгаарлагдлаа. За уг хүн Шилийн гол аймгаас ирээн замын үд бомтоор дайрч 1-р сарын 30-нд Өвөрхангайд очижээ. За өчигдөр эмнэлэгт эрхийнхээ өмнөх орой 10 гаруй хүнтэй цуг нэг герт цагаан сарын бууз хийсэн байна. За өвчтний биеийн байдал дунд зэрэг халуурч ханиалгах шинж тэмдэгтэй бөгөөд хамт байсан хавтлын 10 гаруй хүнд тандал судалгаа хийж байгаа юм байна. За уг өвчтөн бол 12 сумын иргэн 21 настай залуу байгаа. За 1-р сард бүгд нарийн хятад улсын Өвөр Монголын Шилэн гол аймагт өдөөний айлд мал маллж хагаад, за 1 сарын 27-ноос 29-нд Ирийн хотод одоо 2 хоног байж хагаад, 1 сарын 30-нд
үрэнгай бүтэрсэн яг өвчл одоо дэгдэжээ хойд одоо эрийн хотод хятад улстай жагар ирсэн учраас дээр сэжлэх тохиолдол гэж үзэж тусгаарлаж байна. За өвчтнөөс бид нар одоо сорьц дээжийг авч халдвар өвчин судлалын үндэсний төв рүү явуулсан. За энэ шинжилгээний хариу бол маргааш өдөр гэхэд бол шинжилгээний хариу гарна. Тийм учраас иргэд маань бол шинжилгээний хариу хатал асуудал амгалан тайлбар байх хэрэгтэй байна. За бид үүнтэй холбогдуулаад аймгийн онцгой хүмүүс суралцаж за уг одоо залуугийн амьдарч байсан гэрээсний бас тодорхой хэмжээнд хөл хорой тогтоогод байна. За иргэн маань бас аймагт ирээд бас 7-8 хоног байсан учраас уг хүнтэй уулзж исэн харилцаатыг тогтоож за дэлгэр хүмүүсийг ч гэсэн энэ шинжилгээний хариу гартал одоо хязгаарлах хорой тогтоох арга хэмжээнүүдийг яаралтай авч байгаа. За өвчтний хувьд бол биеийн байдал бол дунд зэрэг байна гэж одоо манай эрдэмтдийн салбарынхан бол мэдээлэл өгчээ. За бидний хувьд бол урьдчилаад аймгийн одоо халдвартын байдлын дээр бол тусгай өрөө эмчлэх одоо энгийн мэдээлэлүүдийг илтгэсэн байсан. За үүнтэй холбоотой бол хамгаалалт хэрэгс болон эм тренийн хөрөлсөн хангамжууд бол бэлэн байгаа гэдгийг мэдээлж байна. Өчтөр Өвөрхангай аймгийн онцгой комис суралдаж шинэ коронавирусын халдварын эрсдлээс урьдсан сэргийлэх зорилгоор 10 ихэр сумын зах даргын захирамжаар тус сумын нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа төрөлцсөн зах томоохон худалдаа үйлчлэгэн төвүүдийн үйл ажиллагааг за мөн одоо сум хоорондын зорчих тээврийг өнөөдөр түр зогсоож за сэжигтээ улс орноос ирсэн бол эмнэлэгт хандаад шинжилгээ энтер өгөө тусгаарлагдхийн хооронд ахтүүгиндээ очиод бууз хилдсэн байх. За нэг дор олноороо цоглохгүй байхыг анхааруулсаар байхад за үүнийг хинэггүй зан гэж хэлж болох ч хинэггүй гэхэд бас арайчтай гэх хүн олон байна. За ер нь Монгол хүний хувийн урьдсан сэргийлэлт суларсаар байна. Хүн бүр өөрийн болон бусдынхаа төлөө хариуцлагатай байж масок зүүж эрүүл мэндийн байгууллагуудаас хүргэж байгаа анхааруулга зөвлөмжийг ягшл биелүүлвэл за бид аюулыг оруулахгүй байна гэсэн үг. За хүн бүрийн хариуцлагатай байдал хамгийн чухал гэдгийг хэлмээр байна. За өчтөр эрүүл мэндийн сайд Саран Гэрэл иргэнийхээ хувьд өөрийн нүүр хуудасаараа нэгэн санал гаргасан нь цахим ертөнцид хүчтэй давгаалж байна. За тэрээр улсын онцгой байдлын комисс цагаан сарын баярыг хориглох шийдвэр гаргах нь зөв. Бид огт тайвширч болохгүй. Учир нь урд хүрттэй хилэлдэг улс орнуудын дийлэнхэд шинэ вирусын халдвар бүртгэгдсэн. За хятад улс вирусын халдварыг одоо хязгаарлах гэж бүх талаар хүчин зүтгэж байна. За тиймээс идэгсэн хүний тоо хоног хоногоор нэмэгдэж байгаа мэдээ байна. За энэ бас л тайвших үндсэл болохгүй. За хиддийн цагаан сарын баяр таарч өргөн золгуут болсон нь бүх мужид нь халдвар тархад нөлөөлсөн. За шинэ вирусын халдварлах чадвар за маш өндөр гэр бүл рүү орж ирсэн тухай судлаачид хэлж байна. За сар шинийн баяр бууз баншаа хийхээс эхлээд бөөндөө байх олон нөхцөлийг бүрдүүлдгийг бид хэлүүлдэггүй мэднэ. За тэгвэл дэлхийн тэр чигтээ бөөгнөрл шилжилт хөдөлгөөнийг хориглож хязгаарлаж байна. Олон улсын хурал цуглааны төв хойшлогдож урилгуудад цуслагдж байна. Монголчууд бид айж тэвдэлгүй нөхцөл байдал бодит үгнэлт хийж за шаардлагатай шийдвэрүүдийг шуурхай гаргаж хамтын хүчээр аюул төвчнөөс урьдсан сэргийлж эрсдлийг бууруулж чадна. Миний санал сар шинийн баярыг энэ удаа аль биесээр цуцалж хайртай хүмүүс за тэр дундаа хөвгчүүлээ улмаар нийт Монгол ахын дүүсээ аюул төвчнөөс хамгаалах иргэн саран гэрэл гэсэн. За иргэдийн одоо өндөр дэмжлэг авч байгаа энэ санал ирэх 7 хоногт төр засгийн хэмжээнд хүрч яригдах нь дамжиггүй. За ямартаач за хүн бүрийн хариуцлагатай байдал хамгийн чухал гэдгийг дахин дахин хэлээ.